Шүдэ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 20-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн эрх хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсгийг 2023 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцсэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн банк ороон шилжүүлсэн билээ. Хууль зүйн банк хорооны 2023 оны 14 дугаар тогтоолоор хуулийн төслүүдийг банкны хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар улсын их хурлын гишүүн мөнх оргил бүрэлдэхүүн улсын их хурлын гишүүн алтан ууг цэ мөнх цэцэг бүрв дорж раднас хэд нар болон холдох бусад албан тушаалтнууд ажиллаа. Банкны хороо 2024 оны 1-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 30-10 дахь хэсэг заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр хэлэлцлээ. Ажлын хэсэг сэжигтнийг хойшлуулжгүйгээр баримтлах үндслүүдийг наривчлан тодорхойлж, практикт баримтлах үндслийг субъектив хандлагаар харилцан адилгүй хэрэглэж байгааг нэг мөр зохицуулах хүрээнд эрүүгийн хуулийн тусгай ангид 20 хэл оногдуулахар заасан гэмт хэрэг толбогдуулан сэжигтнийг хойшлуулжгүйгээр баримтлах болох 3 үндслийг тусглаа. Мон хойшлуулжгүйгээр баримтлах ажиллагаанд тавих шүүхийн хяналтыг бэхжүүлж, сэжигтнийг хойшлуулжгүйгээр баримтлах ажиллагаанд прокурор хяналт тавьж, мөрдөгчийн тогтоолыг батлан шүүхэд даруй хөргүүлэх, эсвэл тогтоолыг үнэлэхгүй гэж үзвэл баталгаас татгалзах тухай шийдвэр гаргах. Мон хойшлуулжгүйгээр явагдсан баримтлах ажиллагааны үндэслэл үр дүнг хянуулахар холбогдох материалыг шүүхэд хөргүүлэх, сэжигтний ялдагдагчийн шүүхэд хандах эрхийг хамгийн богино хугацаанд шуурхай хангах боломж бүрдүүлэх зорилгын хүрээнд сэжигтнийг хойшлуулжгүйгээр баримтлах тохиолдолд прокурорын саналыг гэмт хэрэг гарсан газрын хариалах шүүхэд хөргүүлэх. Хэрэг баримтлагдсан сэжигтнийг 24 цагийн дотор үг хэрэг гарсан газрын хариалах шүүхэд хөргөх боломжгүй бол баримтлах ажиллагаа явагдсан газрын шүүх хянан шийдвэрлэх зэрэг 15 зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч мөн хөргөл хуулийн төслийн хэрэгжих хугацаатай холбогдуулан эрүүг хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж өмөрлөх журмын тухай хуулийн төслийг боловсруулан хэлэлцэн батлах шаардлагатай талаар зарчмын зөрүүтэй санал гаргасныг банк хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн инх ам Б инх амглан сандаг очир нар хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналтын танилцалтад холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Банкны хороо зарчмын зөрүүтэй саналтын томьёолыг нэг бүрчлэн хэлэлцсэн бөгөөд олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналтын томьёол болон хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх банкны хорооны санал дүгнэлтийг таванд хөргүүлсэн болно. Улсын хурлын ихэнх гишүүдээ эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн банкны хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөх гэж байна. Баярлалаа.